За бид яг энэ хуулийн төсөлд орж ирэхээр бас нэг үр дагавраа бас нэг тооцоолохыг би ажлын хэсгээс үсгэсэн юм аа. Одоо жишээлбэл худалдах цэг, худалдах арга, за худалдах өдөр зааж өгснөөр ямар үр дагавар гарч ирдэг вэ гэхээр ер нь бол тэгэл шагийн арх дэлгэрдэг, лангуунд ороос худалддаг гихмичлэн зүйлүүд гарч ирдэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол би бол нэг арай нэг жоохон өөр аргаар бид нар одоо энэ зохицуулт хийж болтгүй юм уу? Тухайлбал одоо тусгай зөвшөөрлийг ингээд засаг дарга олгодог биш. Зүгээр зас тэр тусгай зөвшөөрлийг ангилтаа болгоод ангил бүрээр нь одоо үн тарифтаа болгоод тухайлбал өдөр болгон согтууруулах ундаа зарахж байгаа бол өндөр төлбөртөө 18-аас дээш градустай согтууруулах ундаа зарахж байгаа бол дахиад өөр төлбөртөө 18-аас доош бол тусгайчлалын төлбөр нь өөр. Ийм байдлаар бид нар яагаад санхүүгийн арга хэрэгслийг ашиглаж байгаа болдгүй юм бэ? Дандаа нэг ингээ хянсан, зогцуулсан, тэгээд нэг зогсоохсон. Тэгээд тэрний үр дагавар нь дандаа л авилгал бий болдог шүү дээ. Энэ бол бүгдээрээ мэдж байгаа. Энэ заалан сууж байгаа бүх хүн мэдж байгаа. Тэгээд хоёрдугаар асуудал болохоор энэ зүйл за одоо энэ хуулийн 33-2-т согтууруулах ундааны нэр, лог, барааны тэмдэг, зураг сурчлагаанд ашиглахыг хориглох түүхэн хүний нэр, зургийн жагсаалтыг засгийн газар батлана гэсэн. Сайхан зарим нэг гишүүдийн ярьж байгааг сонслоо л доо. Манай эзэн ааны нэр усыг ашиглаж болохгүй, зургийг ашиглаж болохгүй. А гэхдээ бид нар чинь архны үйлдвэрл юм уу? Одоо энэ ундааны үйлдвэрл эн чинь хүнсний үйлдвэрлэл л нэг штэ. Бид нар уул уурхаан бус экспортыг нэмэгдүүлэхин төлөө зорио явж идэг. Тэгээ одоо яг энэ заалтаараа батлагдчих юм бол бид нар өөрснөө л одоо Чингис хаан гэдэг нэртэй архи хийж чадахгүй юм байна л да. А тэгээд одоо хятад юм уу Оросд тэр арх хийгдэн. Тэгээ бид нар гаан хоёр гүшүнд 1 минут нэмээ. Тэгээд өөрснөө бид нар дэлхийд даяар Монгол улсын брэнд улсын бүтээгдэхүүн хөгжүүлэхийн оронд ингээд нухчин дарддаг, зогсооддаг ийм л өрөөг авчлаа л да. Ер нь лалын шашинтай орноос бусад бүхэл орон ийм хязгаарлалт байдгүй. А тэр тусмаа манайх ч одоо Парисын конвенц нэгдсэн орнуудын нэг. Бид нар Парисын конвенцийн заалтаас өөр үндслээр одоо барааны тэмдэг бүртгэс татгалцахгүй гэдэг тэр заалтанд нь одоо орцсон орон шүүд. Тэгээ яг ийм байдлаар явах юм бол одоо бид нар дараагийн одоо энэ хятад руу ер нь бол одоо хятад орс руу манайх одоо уснаас ахуулаад за шаар ойрыг арх гэд нэлээд хэмжээ экспорт арддаг болсон байл шүү дээ. Тэгээ бид нар үндсэндээ бол өөрснөө одоо Чингис хаан гэдэг брэндээсээ татгалзах л ийм рүү явах гэдэг шүү гэдэг би хэлсэн. За энэ дээр хэн тайлбар мэдээлэх үү? Чингис хаан энэ нэртэй арх үйлдвэрлэхийг хориглол тийм ээ. За гадаадын аж ахуй нэгж хэрэв жишээлбэл Чингис хаан нэртэй арх үйлдвэрлээд явуул энэ чинь Монгол улсын хувьд тогтоомжор зөвсүүлж чадахгүй шүү. Тэгэхээр энэ хуулийнхаа үжил баримтлалаар төвшүүлсэн зорилт чинь хангахдахгүй ийм нөхцөл өсвөл яах юм? Энийг яаж бодолцсон? Тэгвэл энэ дэр хэн харуулх юм? Яаж тооцсон? 85. 85 дугаар микрофон дээр харилж байгаа. За, гишүүний асуултанд дөрвөлье. Яг мэдээж энэ хууль зүүн бас зарим техникийн асуудал байгаа. Яг өмнөх хуулиар ямар нэгэн хязгаарлалт байгаагүй. Яг өмнөх хуулийн хүрээнд одоо тодорхой барааны тэмдгийг патентын тухай хууль юм уу барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хуулиар ингээ баталгаажуулсан энэ асуудал төр энэ хууль бол үйлчлэхгүй. Өөрөвлөх юм бол үндсэндээ нэг хэсэг бол нийтэд одоо ихааны ичгэд юм уу тодорхой хаадын зурагтай төрийн энэ бэлэг тэмдэгтэй холбоотой маш олон барааны тэмдгүүдийг тодорхой бас этгээдүүд төр ерөн бол өнөөдрийн түвшинд бол төвлөрсөн байлээ. Үндсэндээ худалдаж авахын аваад тэгэхээр энэ хууль бол өмнөх төр одоо бараа үйлчлэхэн дээр бол үйлчлэхгүй цаашдаа ер нь зөвхөстэй хэмжээнд бас ашиглая. Чанартай чанаргүй бүтээгдэхүүн дээр заавал ИХАТ-ийн ч гэдэм үү энэ төрийн бэлэг тэмдгийг одоо ашиглах асуудал гэж байгаа хязгаарлая гэдэг энд байж байгаа. Энэ хууль батлагснаас цаашдаа харилцаанд үйлчлэх шүү гэдэг нэгдүгээр хэлмээр байгаа. Хоёрдугаарт мэдээж бас таны хэлж байгаа санал бас үндэстэй. Тэгтээ дэлхийн эрүүл мэндийн байгууллага болоод холбогдох бусад одоо гадаад хотын хуулиудыг харьцуулахаар тодорхой хэмжээний бас одоо юу гэдгийг цэгийн хязгаарлалт эргээд энэ үйлчлэх цагийн хязгаарлалт, хэмжээ дамжааны хязгаарлалт, за маркетинг сурчлагын хязгаарлалт гэх юм уу тодорхой энэ зохицуултуудыг бас уян хатан байдлаар ингээд зохицуулж байгаа. Тэгэхээр бидэд бол цааш та нөгөө орон нутг болгон бас энэ архаар үйлчлэх
өдрүүдийн тоог өргөжүүлэн зохицуулаад байгаа учраас бид нар зайлшгүй одоо дөрөвхөн одоо өдрийг л заагаад бусад өдрүүдийг нь бол одоо үндсэндээ зөвшөөрч байгаа. Тэгэхгүй болохоор яг өөрийнхөө дэлгүүрээр одоо дамжуулж гэдэг ч юм уу орон нутгийн нэг засаг дарга тий сум дүүргийн засаг дарга нарын эрх хэмжээнд очихоор энэ далдч гэдэг юм уу таны ярьж байгаа тэр хууль бус тодорхой үеийнхээ давуу байдал болгосон шийдвэрүүдийг гаргаад байгаа. Тэгэхээр энийгээ бол үндсэндээ хуулиар тэгш тодорхой зохицуулаад өгчөө гэсэн ийм зүйл байгаа. За баярлалаа. Асуултанд оновчтой хариулаач. Яг асуусан юмыг нь эргүүлж тайруулсаар байгаа хугацаагаар дуусгачих юм. Тэгээ өмнө Чингис нартай архи бол үйлдвэрлэхдээ яваад ах юм байх тийм үү? Тэр нөлөөлөхгүй. Цаашдаа нэмээд одоо тийм олохгүй гэдэг юм асуудал юм биш. Тэгээ өмнөх нөхдөдөө бо монополь болгоод тэгээ нөгөөдөл нь Чингис нартай том жижиг компаниуд нь тэр нэрээ одоо улам их үнэг нь өсгөдөг, хөөрөгдөг тэр брэнд одоо хуулиар дархлаажуулаад өгч шít. Өөр хэн ч хэрэгжилж болохгүй. Өмнөхүүд нь зөвхөн одоо энэгээр үйлдвэрлэнэ. Тэгээд нэмж олохгүй мөртлөө одоо энэ гадаад одоо үйлдвэрлэгдэх юм бол ямар зөвхөн байхгүй. Эдгээр нь орж ирж борлуулагдана. Тэгээд ийм одоо хууль гэж юм байд юм уу ер нь. Тэгээд энэ дээр асуултанд улсын хурлын гишүүнээ асуултанд яагаад гүцэд оновчтой хариулдгүй юм. А энийг юу гэж харсан? Юу гэж тооцсон? Тэгээ энэ чинь хууль зүйн дотоод хэргийн яам дээр боловсруулагдсан хууль юм байгаа үсттэй. Тэгээ хууль зүйн дотоод хэргийн яам нь ийм хууль боловсруулаад ахлаар чи одоо бусад энэ хууль эрхцүү орчин бид нар яаж одоо тогтоох юм? Улсын хурлын гишүүн их тодорхой л асуулаа шүү дээ. Тэгээ энэ дээр тайлбар тавьж байгаа юм чинь. Тэгээ ер нь ярьж байгаа юм чинь ер нь их авцалтаагүй шүү дээ. Та тодруулах юм уу? За, гаан үг гишүүнд 1 минут өгч. За сая аюур сайхан дарга бол бас миний хэлчихсэн комментүүдтэйг үл хэллээ. Тэгээд яг бид нар одоо яг энэ хууль баталснаар яах юм бэ? Парисын конвенцээс гарах юм уугүй юу гэдэг нэгдүгээр асуулт байна. А хоёрдугаар асуулт бид нар сүүлийн 30 жил ер нь одоо нэг айл нэг өдрийг арихгүй өдр болгодог, айл одоо тусаад шөөрөл олгодог, цэвүү зааж өгдөг. Тэгэхдээ энэ ерөөсөө л энэ тоо тэмцэж чадахгүй байгаа шүү дээ. Тэгээд тэмцэх арга барилаа бид нар арай нэг жоо өөрөөр бодвол яасан юм бэ? Аригтан сухтууралт гэдэг чинь бол бидрийн одоо өнөөдрийн Монголын байж байгаа л нүүр царай байхгүй. Бидрийн гаргасан бодлогын үр дагавар байхгүй. Тэг энийг бид нар ажилгүйдэлтэн тэмцхийн ооронд, ажлын байрыг бий болгохын ооронд, энэ замын бухимд стрессийг арилгахын ооронд бид нар үр дагавартай хүмүүс нэг очиж стрессээ тайлдаг юмтай тэмцэх гэдэг байхгүй. Тэг энийг нэг бодолцож үзээч. Санхүүгийн эдийн засгийн арга хэрэгсэл бид нар илүү түлхүү хэрэглээч л гэж үсгэв. Санал. За анхаарал санал хэлчихэн. За хуулийн төслийн хилцүүлгийн авцад ажлын хэсэг баасан дор дарга. Энэ дэр сайн ажиллаа шүү. Энэ бол ус үзэл баримтлал дэвшүүлсэн зорилт чинь биелж явах хэрэгтэй хуулиар тодорхойгүй ажиллах болохгүй. За ингээд одоо улсын хурлын гишүүн Багагийн Баттум